Төлбөрийн тэнцэл 2013 онд 1.8 тэрбум долларын алдагдaltaй, 2014 онд 471 сая долларын алдагдaltaй, 2015 оны эцэст 268 сая долларын алдагдaltaй гарчээ. Төлбөрийн тэнцлийн энэ хэмжээний алдагдал, мөн төсвийн алдагдал гих мэт алдагдлууд эдийн засагт том дарамтыг үзүүлж байна. Харин Монгол улсын гадаад худалдааг аваад үзвэл дэлхийн 157 улстай худалдаа хийж, гадаад худалдааны нийт бараа эргэлт ашигтай гараад байгаа юм а. Үүнээс экспорт 3 тэрбум 726.2 сая амрикт доллар, импорт 2 тэрбум 768.4 сая амрикт доллар болжээ. Гадаад худалдааны тэнцэл 2016 оны 10 дугаар сарын эцэст гэхэд 72.9 сая амрикт долларын ашигтай гарсан нь өмнөх сарынхаас 8.1 сая буюу 12.2 хувиар нэмэгдсэн байгаа юм. Гэхдээ зэсийн үнэ сүүлийн 17 сард байгаагүй буюу тон зэс 5900 доллар болсон нь бидэнд эерэг хүлээлтийг үүсгэсэн. Төсөвт цэвэр зэсийн үнийг тон тутамд нь 4599 доллар байхаар тооцож оруулсан. Харин дэлхийн зах зээл дээр тон зэсийн үн дээр дурдсанчлан 5900 ам доллар болжээ. Америкийн нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгч Дональд Трамп дэд бүтцийн салбарт маш их хэмжээний хөрөнгө оруулалт хийнэ гэдгээ мэдгдсэн зах зээл ийхүү эргээр хүлээж авсан. Сүүлийн хэдхэн өдрийн дотор зэсийн үн бараг 1000 доллараар өсөд байна. Дэлхийн зах зээл дээр зэсийн үн өсөхөөр манай экспортын орлого нэмэгдэх учиртай, төсөв дээр гэхэд 50000 ам доллараас дээш гарвал өсөн нэмэгдэх роялти тооцдаг юм а. Дэлхийд дээр нүүрсний үн 3 дахин өсөд байгаа нь мөн л эрэг хүлээлт үүсгэсэн. Яг энэ үед томоохон ордуудыг цаг алдалгүй хөдөлгөөнд оруулах ёстой шүү гэдгийг эдийн засгийн шинжээчд сануулсаар байгаа.